Сонгуул ил тод хүнлэнгийн хяналттай байх нь сонгогчдын өгсөн санал үнэн зөвөр гарахын нэг баталгаа. Ингэж хяналт тавих эрх улс төрийн намууд мөн гадаад дотоодын ажиглагчдад байдаг. Гэтэл сонгуулийн кампанит ажилдаа хит анхаарсан намууд хяналтын ажиллагаа хийхгүй, идэхгүй байгааг иргэний нийгмийнхэн шүүмжлэлээ. Жишээ нь сонгуулийн автомат системийг баталгаажуулж гэрчилгээжүүлэх явцыг хянах хориглогыг бүх намуудад хүргүүлж, гэвч нэгч нам энэ явцыг хянсангүй. Сонгуулийн ерөнхий орой бол одоо энэ ил тод байдлыг нь хангаад ингээ хянах ажиллах боломжоор нь бол нээлттэй хангаж өгөх ёстой. Энэ ажлаа хийж байгаа. А нөгөө талаас намууд энэ дээр өтгөлтэй оролцоод хяналтаа хийгээд явах ёстой аахгүй. Хэрвээ тал талаас нь ингээ ажиллаж чадах юм бол ямар нэгэн маргаангүйгээр бид нар сонгуулаа зохион байгуулчихгүй нь болцоо байдаг. А гэтэл энийг хийхгүй байж сүйд нь бол янз бүрийн хатлах сэтгэлэг үүсдэг ийм асуудал бол гараад байдаг. Энэ бол угаасаа өөрөө анханасаа энэ үндэ хариуцлагатай хандаагүйгээс энэ үйл явцтай ажиллалт хийх асуудал дээр бас нухацтай хяналттай хариуцлагатай хандаж чадахгүй байгаатай бас нэг талаар холбоотой. Намууд ийм идэхгүй байгаа учраас сонгуулийн ерхий ороо хуулийн дилтод байх ёстой зарим явцыг хаалттай болгож магадгүй байгааг нь. Жишээлх юм бол санал авах төхөөрөмжийн эх кодыг баталгаажуулах ажлыг одоо хийнэ. За намууд нэгэнт очихгүй байгаа учраас энэ явцыг хүндлэнгийн ажиглагч гүүгээр хаалттай явуулах тухай яригдж байгаа гэсэн мэдээллийг иргэний нийгмийнхээ авч. Тиймээс намуудыг идэвхтэй байхыг уриалж байна. Ямар маргаантай асуудал ирлээ. Энэ бол энэ сонгуулийн үйл явцаас хамгийн маргаантай нэг асуудал шүү дээ. Тэгэхээр энийг бол анхнаас нь маш их тодор хяналттайгаар явуулах хэрэгтэй. Ер нь бол урилга нь бол нээлттэй хിവэрэ байх ёстой. А тэгээд тэрэн дээр бол намууд бол хариуцлагатай хандаач гэж уриалах ёстой. Ялангуяа Монгол ардын нам санал авах автомат төхөөрөмжийг эсэргүүцсэн мэдээллүүдийг идэвхтэй цацсан. Гисэн мөртлөө энэ төхөөрөмж хэвийн ажиллаж байна уу гэдэг явцыг хянахаас тэдч бусданч татгалзжээ.